Монголын ард түмний гар урлалын нэг модон сэлбэр нь уран тансгийн дээр утга агуулгын нарийн чанд өрсөлдлийг өөртөө шингээж хүнээс төрөлхийн аваас шаарддаг урлаг юм. Энэхүү урлал нь урлагийн ухааны олон шалгуурыг тухайлбал гарын ур, билгийнүүд сэтгэхүүн гайхамшиг нэгэн дор чуулуулдаг онцлогтой юм аа. Ийм л тансаг уран яруу амьдралын түүхийг бичиж яваа нэгэн эрхмийг баялаг бүтээгчдийн сэтгэлгээ нэвтрүүлэг энэ удаагийн оролцогчороо сонгосон юм аа. Одоо энэ чинь бол одоо соёлын өв гэж би үзэж байгаа. Дүү уламжлагдаад ингээ явахаар ийм бүөр гайгүй нийчээ. Хэдүүлээгээд одоо ийм юм нэтлэл зөрийн явж. Нэгэн 1950-ад онд Монголд үйлдвэрлэлийн суурь тавигдсан байсан тэрэл цагт Монгол төмний олон зуун жилийн түүхтэй энэхүү гар урлал үйлдвэрлэлийн хэмжээнд хүрч өгдсөн юм. Хангаан бүс болох Сэлэнг Завхан аймагт модны үйлдвэрийн анхдагчид ажиллаж шинэхэн модны үнэр харуулын чимээг хангинулж байжээ. Үйлдвэр гэдэг ч байсан. Тэр аймагуудын ямыг одоо захиргааны одоо хэрэг сандлаатай энэ дэрэг бас нэг юм байлаа шүү дээ. Тэр хийдэг. Тэгээ сүүлийн үед болох тэр зэрэг ягтай чадалтай ортой нэг нь одоо сэтгэлгээ сайтай нь бол яг нэг юм үйлчлэл ингээл хийгээл одоо бас. Амжирагаа тэжтүүлэх хүн шиг л явж байна. Энэ квадрын хөдөлмөрийг бол би үнэлж байгаа юм. Монголын одоо 1000 гарын хэв байдаг гэж байгаа. Тэрнээс одоо айл болохоор л одоо бүгдийг оролцуулах, бүгдийг л одоо энд харуулах гэж тэр хүний одоо сэтгэлийн одоо үзүүрт одоо бас нэг юм мэдүүлчихээ, таниулчихээ, хүртээчихээ, харуулчихээ гэсэн бодол байдаг болов уу гэж би дотоо боддгий. Энэ квадрын гэрээг бол одоо олон усад ирж авсан. Тэгээ ярчиг хүчний сайд байсан зоригт сонон бил авсан их хурлын гишүүн оюун орлог хүртэл авсан байх. Багаса уруу хаан шингэсэн бүтээл хэрхэн төрдгийг харж үзсэн тэрээр хамгийн анх авдарны нүүрний сэлбэрийг хийж түүндээ урамшиж өөрийгөө хөгжүүлсээр өдгөө аймагт төдийгүй улстай эрэлттэй сэлбэрч тэнийг болжээ. Би ч одоо 8 дугаар ингээл төгссөн шүү дээ. Тэгээ 8 дугаар ин төгсөл тийм айхтар сургууль соёлд явж чадаагүй. Тэгэл бас нэг өөрийнхөө нэг олоод авсан үн чинь бас цааш хөгжүүлээд тийм ээ. Тэгээ бас их нэрээ бас ургуудад хоёулаа ерөөсөөл ийм нэг л ерөөс барьж байгаа юм. Тэгээ анкл битер хашаанда нэг жижигэн илүүгэр барайл дөрөв хамтай. Тэгээ нөгөө шал мал байхгүй гэр барайл. Тэгэл өвөл штэ өөр өвөл хөөвөл хөөтөнд нөгөө хүүхэд жоохон тэгэл эхэлж ил. Нөхрөөгөө юм хийхээр нь тэгэл өөрөө үзэж харж байгаа л тэгэл. Нэг л сайхан санагдаа тэг хиймэр ч юм шигөр. Тэгэл байх байхгүйд нь өөрөө бас ингэж оролдоал. Тэгэл бас хань нөхтөөсөө үргэлдээ урайлал аваал. Тэгэл 5-6 жил сэлбэр хийж. Завхан аймгийн Тусан Сэнгэл сумын Тусан гим модны үйлдвэрийн гол технологи болох газар хатаал буюу газар дуур модоо оруулж уур тавин давирхайг нь буулгасны дараагаар нар салхинд модоо тавьж хатаадаг байна. Энэ нь аливаа модон эдлэлийн чанарт шууд нөлөөлдөг бөгөөд тусангийн хийцэн гол давуу чанаруудын нэг юм. Сэлбэрчийн хот үндсэн ясс модоо нар сар хийж сэлбэрээ хушаар хийж байна. Хуш модоо сэрэг чанар ихтэй учраар уран нарийн сэлбэр дүрслэхэд зохиромжтой байдгийг. Түүний хувьд үйлдвэрлэлийнхээ гол бүтээгдэхүүнээр Монгол гэрийн модыг сонгосон байна. Юу нэг хээвэл дан нэг тийм дээшээ ингээд угалз байхад гээд дээшээ ингээд биелэгдсэн тий ингээд тоссон угалз ер нь тийм байх хэрэгтэй гэж ойлгоч. Баган дээр бол бид нар энэ ургамал яваад байгаа юм. Ургамлын навч. Ягаад гэвэл энэ чинь гэрийн толгоор тийм ээ. Тэгээд нэгэ доороос энэ чинь ерөөсөө ургамал ингээд тий ургаж өсөн нэг тэгээд толгоор учраас энэ чинь баган дээр ерөөсөө ургамал навч явах юм бол ерөөсөө их тохиромжтой юм уу гэж ойлгоод байгаа юм. Аа тэгээд тэгээ дээшиг яваад дээрээ бол ерөөсө баган дээрээс хамгийн тохиромжтой юм ийг үлээ энэ эвтэт үрэн амтэн Донбас гэдэг тийм ээ. Энийг ерөөсө их зохимжтой юм гэж ойлгох. За хаалган дээр бол нэг аслан баар мар чин одоо жинхэнэ хаалга манай цахиад байж штэ. Нөгөө дөрөв үчтэн чи ингээд бас ингээд нэг талдаа ингээд хангар луу хоёр нь орол нэг иймэрхүү орох юм шиг байна. За тоонд бол ерөөсө 8 тахил их зүгээр юм гэж боддог. Тон чи ерөөсө яг 8 цамхраатай байдаг тийм ээ. 8 цамхран дээр 8 тахил хийчих юм бол ерөөсө нэг даа нэг тахилын
А дээдлэл нь болохоо нөгөө нацаг дэрж идэг штэ тийм ээ. Яг тооныхоо голд. Нацаг дэрж байх их зүгээр юм уу гэж ойлгож байгаа. Хамгийн хэцүү гэх юм бол ажиллах ихтэй гэх юм бол амтэн л байна. Яг бүтэн биш нөгөө ингээ хавтгай амтны чинь ингээ харахад яг бүтэн харагдтуулхад хэцүү л тий. Ер нь нарийн уурор нь тий. Хийнээсээ яг амтэн л ер нь хэцүү. Үйлдэл. Энэ бол улс төрөлд сэтгэл ханамж, сүр хүчийг авч ирдэг баялаг. Өнгөрсөндөө бид баялагийг бүтээж чаддаг байсан. Бид дэлхийг засаглаж бодлогыг тодорхойлж авсан агуу үндэсний үүсэл хэлийн мартуу. Хүйсийн цэнхэр гол, цас талтай, дорны тал, хөвсгөлийн тай, сэлэнгийн хөв, дөрвөн уулын дундах Улаанбаатар. Эх орны минь дөрвөн зүг 8 цохист итгэл найдвар хүлээж байгаа Монгол хүн. Хэдийгээр өнөөдөр бидэнд үйлдвэрлэлийн суур дутмаг хэдийж эхлэн тавигдлаа. Монголчууд баялаг үтэж байна. Яг хүмүүсгээд янз янз захиалах юм ус зарим нөхөр сонин сони одоо нэг маш нэг бөө нэрчгэл байх юм. Янз янз хүмүүс янз янз юм их захиалж штэ. Монгол гэрийн нэг яг нэг өв уламжлагдаад ирсэн энэ сайхан гэр орон сууцыг чинь бүр хэлбэрийн өөрчлөлт дөрүүлжин ч юм уу гуруулжин ч юм уу те. Бүр зарим хүмүүс янз янз юм ярьж штэ. Тиймэг бол би тэгэл ер нь нэг захиалагч та ер нь л ярьдаг. Ер нь тэгэл яриад бэлэгдлийн үндсэн яг бэлэгдлийн л ерөөс алдагдулж болохгүй. Инх хотын хувьд жилд 7-8 ийж бүрэн Монгол гэрээ мод уурладаг. Ханы тоо хийсэн шалтгаалж үүнийгээ дундаж 60-аас 35 сая төгрөгөөр худалдаг бөгөөд эхний жилүүдэд өөр ухаан гаргаж уурласан бүтээлээ борлуулах арга ололгүй сандарч байсан болов. Өдгөө тусангийн гэрээг хүмүүс бие биенээсээ сургалж асуудаг болсон гэдэг. Үтсгэлэн худалдаанд оролцож өгөө тэлэ олон нийтэд дилгдэг болсон байна. Түүний ажлыг түүний гэр бүлийн хүн болон найз нөхдөнд дэмжснээр үйлдвэрлэлийн чангаг өргөж үүсэв. Зурга зураал, фризер хийгээл, тэгэл угсаргаа максаргаа аль хийх ажил ихтэй юутай үйдэн л. Үүний чүр дүнгээр Герман, Араб зэрэг улс руу сийлсэн гэрээ худалдаанд хүртэл гаргаж амжсан байна. Гоё юм үздсэн хүмүүс ер нь л авна л гэдэг. Тэс гацаа энэ Герман руу нэг 3 гэр явуулж ирсэн. Даханд нэг юу хийсэн? Герман бас нэг тийм эмэгтэй хүн мужаа идэг. Тийм тэр хүн нэг юу хийсэн багхгүй нэг хөдөө гэж амарч яваад. Тэгээ маа нэг тасан зингэл хатад ирээд нөгөө хүн чинь миний хийсэн юмыг хараад. Тэгээ бас над ажил санал болгоод за дархан очоод ийм ийм ажил хийе. Ингээ хоёлаа ингээ хамтарч ажиллая. Тэгээ би дарханд очиад бас нэг гадаадын хүн чинь шал өш герман гэдэг чинь шал өөр. Тийм ээ герман мужамл одоо ер нь бас дэлхийд нэлийн дээгүүр ордог юм билээ. Тэгээ тэндээс бас ганц нэг тоног төхөөрөмж нөгөө герман найз нь нутаг уцаад над тоног төхөөрөмжөө үлдээгээд явсан. Манай найз нөгөө герман лого боцсох гээд надаас бас нэг 3 гэр авчихсан. Германд очиад нөгөө монгол хэрэг ингээ байрсан ч гэсэн хүмүүс амар их цуглаж чинь гэсэн. Тэгээ тэндээ нэг бас нэг найз нь бас нэг хөгжим тоглолдог. Тэгээ нөгөө монгол овцсон хүмүүс ч хөгжим тоглолдог гэсэн. Араб руус явуулж ирсэн тий. Тэр хүмүүс ямар юугаар ашиглаж байгаа мэт. Гэхдээ яг зардаг юм дээр 3-4 саяны төгрөг нэмээд зарт. Завхан аймаг тэр дунда тусан сэнгэл сумын нэрийг ус орон даяар гаргаж байгаа сэлбэрийн арга ухаана. Инхват олон нийтэд түгээх нөгөө талаас сум орон нутагт мэрэгжилтэй боловсөн хүчин бэлтгэх зорилгоор мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвдөө сэлбэрийн ангийг нэг ажиллуулж байна. Төвний шавнаар дунд олон авиаслах хүүхэд байгаад тэрээр энэ үеэр онцолж байна. Тусангийн хийсгэх энэ сэлбэрийн эхлэлийг дармарагчагийн чоёуш зураачл самжуугийн хоёр хүн тавьсан гэж үздэг бөгөөд тусангийн модны үйлдвэрээс гаралтай энэ хийцээ инх бот оюуны бүтээл болгон баталгаажуулж улс даатгийгүй дэлхийд данслуулах зорилгыг тээж явна. Тасан цэнгэл нэг хууч нэг модны үйлдвэр байсан. А үйлдвэрээс ингээл улбаалаад ингээл явсан мужаан маш олон бий. Тэгээ энд бас нэг судалгаа хийгээд ин чи манаас нэг 100,000 хүнтэй гэж үзэхэд нэг 80 гаруй хүн байгаа байхгүй юм. Яг үндсэн судалгаагаар авсан. Тэгээ 80 гаруй хүн гэдэг чинь бараг 10 хүн гэсэн үг шүү дээ. Тэ мэ? А тэгэхээр эднэрийг юу гэсэн нийлээд нэг ямар ч гэсэн ихний хэлж нэг холбоотой болъё. Тэгээ нэгдсэн зорилготой болъё бас тэ мэ? А тэгээ нөгөө хүмүүсийн нийлүүлэлт бид нар нэг холбоо болсон. Шинэ тосон хийсгэдэг. Холбоотой болсон. А тэгээ холбооныхын тэргүүнээр нь би бас намайг бас олонний саналаар намайг дэвшүүлээд би тэргүүнийг явгээ явж байгаа. А тэгээ энэ хүмүүсийн чинь нийлүүлээд ингээд авахаар бид нар чи бас зоригтой ерөөсө хурал цуглаан болоод бүгдээрээ нийлээд за ерөөсөө л энэ тасангийн сэлбэрийг л
уянган цагаар шиг л болгоё. Одоо уянган цагаар гэж байдаг шүү дээ. Тэр шиг захны тасан цэнгэлийн сэлбэр гэдэг ямыг л Монгол улсынхаа хэмжээнд гаргаад ирэх юмсан. За цаашлал бүр Монгол улсаа төлөөлөд бүр гадшин сайхан ингээ гаргаад бүр тий экспорт бүр бэринд болгочих юмсан. Тийм л юмны төлөөл одоо зөрөө зэтгэл явж байна. Монгол үндэстний бахархал, Монгол залуугийн бэлэг авьяас тэдний сэтгэлгээ монголчуудынхаа бүтээж буй баялагийг дэмжиж үйлдвэрчлэлийн шинэ нэрнийг хамтдаа бүтээцгээе.